5 ажлын хэсэгт орж ажиллаж байна. За энэний 2 нь бол тэрхээр төрийн албатай холбоотой. Төрийн албаны хуулийн шинжлэх ажлын хэсэг, мөн төрийн үйлчилгээг дахин инженерчлэх гэсэн ийм одоо 2 ажлын хэсэгт орж ажиллаж байгаа. За түүнчлэн хөдөлмөрийн хуулийн хэрэгжилтийн тухай дээр бас анхаарч ажиллаж байна. Хөдөлмөрийн хуулийг хэрэгжүүлэх явцад одоо ажил олгогч ажилтнуудын аль алийнх нь эрх ашигыг тэнцвэртэй хангах үүднээс илүү цагийн одоо хэрхэн яаж бодож олгох уу те энэ бол бас нэг жаахан одоо шийдэл хүлээсэн ийм асуудал үүсээд байгаа. Ажилтан за ажил олгогчдын бас байр суурийг одоо судалж шийдэл гаргалгааг бол хайж ажиллаж байгаа. За боловсролын хуулийн тухайд бол бид нар одоо мэргэжлийн боловсрол дээд боловсролын тухайд бол одоо гишүүнийхээ хувьд бол илүү анхаарч ажиллаж байна. Ялангуяа одоо мэргэжлийн боловсрол дээд боловсролын салбарт ажиллаж байгаа багш эрдэм шинжилгээний ажилтнуудын статусыг тодорхой болгох. За ингэснээр тэр хүмүүсийн одоо хөдөлмөрийг илүү бодитойгоор үнэлүүлэх тийм ээ. Нийгмийн баталгааг нь хангахад одоо статусыг нь хэрхэн яаж оновчтой тодорхойлж өгөх вэ гэдэг дээр бол бас анхаарч ажиллаж байна. За түүнчлэн одоо дээд боловсрол ялангуяа ихтэй сургуулиудын санхүүжилтийн тухай асуудал. За энэ санхүүжилтээс хамаарат Монгол улсад зайлшгүй хэрэгтэй байгаа судалгаанд суурилсан их сургуулийг хөгжүүлэхэд одоо ямар асуудлуудыг нэн даруй бид нар шийдэх хэрэгтэй байгаа юм бэ гэдэгт бас голлож анхаарч ажиллаж байна.